Улсын хурлын дарга эрх мэгшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 10 дугаар сарын 1-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн гайлийн тариф, гайлийн татварын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлцэх хэсэг асуудлыг улсын хурлын чуулганы 2021 оны 12 дугаар сарын 16-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлэлцэж анхны хэлцүүлэлтэд бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2021 оны 12 дугаар сарын 21-ний өдрийн хурлаанаараа хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг та бүхэнд хүргүүлж байна. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүнжээ бачиргал хуулийн хэрэгжих хугацаатай холбоотойгоор төслийн 3 дугаар зүйлийг хасхан зүйтэй гэсэн санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олон хувь 90% дэмжсэн болно. Зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн төргүүлсэн болно. Улсын хурлын эрх мэгшүүдээ гайлийн тариф, гайлийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.